За, ингээд өнөөдөр өөрийнхөө буувчийг танил үзүүлье. Чагтыг тайллаа. Энэ дотор нь загасны халбаган дэгээ хийсэн байгаа. Та сайн харвал энд утас байна. Энд бас утас байна. За, энэ утсыг таслаад ингээд ийм утас гарч ирнэ. За, энэ утсыг сэмлээд, за, сэмлжээд, за, ингээд саяны гарч ирсэн энэ утсаа, бугуйвчнаас гарч ирсэн энэ утсаа ингээд сэмэлчихнэ. Сэмлээд тэгээд гал асаах модоо бэлдсэн байна. Хуурай мод бэлдсэн байх хэрэгтэй. Тэгээд одоо нөгөө нэг чагтандаа долоон руугаа ингэж хийнэ. Түгжээгээрээ За, ингээд гал асаах жишээтэй. Гал асаана. Гэх мэтчлэн. За, нэг ийм бугуйвч өөрөө хийсэн юм аа. Тэгээд энэ дотор та олсоо хийж болж гин, загасныхаа дэгээ хийж болж гин, сатуркийг хийж болж гин. Тэгээд энгийн авч явахад их энгийн бас гоёлын харагдахаар ийм бугуйвч хийсэн юм аа. За, энийг ингээд за нэг иймэрхүү За, баярлалаа..